Ямар хүүтэн юм бэ, дулаарахгүй байх даа. Намайг тур гээл дулаарахгүй юм билүү. Би нээрээ аймар турж үзүүлье. Гэснээс хойлоо нэрээ дулаарч байгаа юм чинь гоё миксер авч гоё тэр жимс ногоонуудаа шахаж ууя л даа. Тэгье л дээ. Гэхдээ дээр гадуур явж байхдаа харсан чинь бас нэлээд үнэтэй байт юм билээ штэ. Хаанаас авах юм? Харин тийм ээ. Гэхдээ яг энэ онлайн шопууд энэ тэр адилхан ирнэ гайгүй үнэ байж л идэм билээ штэ. Хайгаад үзье л та. Тэг тэг. Хүүе. Энэ онлайн дэлгүүрт аймар хямдхан байх юм. Түрүүний чи тэгэхээр үздэг яг мөн байгаа биз. <gasps> Тийм биш. Наа чинь бүр хамаагүй хямдхан юм байна. Бүр 2 3 дахин хямдхан юм шүү. Харин тийм. Энээс захиалж ил да. Асуудаа. Жимсээ шахаж л ивэл тий. Тийм штэ. Би мэдээлэл авъя бичжээ. Ингээл сайхан эрүүл мэнд хэрэгтэй. Байна уу? Аа байна. А тийм. Миксер авъя гэсэн. Ямар хурдан. Аа. 100% хийчихвэл 7 хоногийн дотор хүрэгдээд ирэх юм уу тий? Оо тэгээ тэгээ. Юу яа чи та над руу дансаа явуулчих, би төлбөрийг 100% хийчих. За хүргэлт нь? Өө за болж. За баярлалаа. Үгүй ямар аятайхан юм бэ? Саяын газар чинь 7 хоногийн дотор хүргээд өгөн төлбөрөө 100% хийчих юм. За ямар амархан бүтчихв. Тэгэхгүй бол хэрвээ үе зүгээр урьдчилгаа хийх юм бол арай удах юм байна. 10 10-аас 14 хоног. Би хийчих. Тэг тэг наа газраас чи ер нь хэд хэд юм авал зүгээр юм байна да. Нээрээ тийм тий. За ингээл 7 хоногийн дараагаас шүс жүс жүш өдөр болгон. Одоо яаж идэх юм бэ? Энээс чи авал та. Өө ялжгаа. Чи энэ дугаар руу залгаад өгдөө. Намайг залгахаар дид дид гэд яагаад нөгөө миксер Нээрээ тийм штэ. 7 хоногийн өмнө чи 9 оночлоо асуудаа. Дугаар нь гол нь болохгүй л юм л та. Дуудаж штэ. Аа? Дуудаж чинь дуудаж. Хүү тэгвэл намайг блоклцсон юм шүү бараг. Пэйж рүү нь орж харъя да. Хүү пэйж нь байхгүй юм. Энэ хараа гарч ирэхгүй юм. Уг ийм нэртэй ах шиг байсан. Яана. Үгүй арай залилуулчих юм шиг шүү. Ээ чи нээрээ. Юу юм бэ? Үгүй бид хоёр нэг 9 хоногийн өмнө нөлөөдөө тэгээ нэг миксер захиалсан байхгүй бүр аймар хямдхан гадуур зардагаас 2-3 дахин хямдхан үнэтэй харна олзуурхаа захиалсан чинь Энэ л байхгүй юу? Энэ л байхгүй юу? Юу юуг бол утсаараа яриад тэгээ тэгээ авъя мөнгөө бүгдийг шилжүүлээгээ шилжүүлсэн байхгүй юу? Чи ч гэсэн буруутай, чи ер нь бол анх авъя гэж ярьсан биз. Үгүй чи л өөрөө турыг турыг гээд байсан биз дээ. Та хоёр ч аймар сонин. Мөнгөө 100% шилжүүлэх гэснийхэн зоргоор шилжүүлээ сууж байхтай тийм. Тэглээш бараа тавраа аваагүй гэж та хоёр шиг тэгэл мөнгөө шилжүүлээ итгээ сууж идэг хүн гэж байд юм уу? Яг хөө төлбөрөө 100% шилжүүлчих юм бол хурдан ирнэ гэсэн. Тэгэхээр нь л шилжүүлсэн юм л та. Гадуур чинь ийм төрлийн залилан скамууд аймар их байгаа шүү дээ. Ялангуяа онлайн шопын залилангууд. Энэ тэнд тэгэл дугаараа үлдээгээл мэдээлэл авъя идэх хөнгүүд чинь залилан хийдэг гарууд чинь тэр чинь хотоо сууж идэм билээ шүү дээ. Тэнгүүт л ердөөсөө урьдчилж залгаал тэр онлайн шопоос залгах чинь юунгүү те шууд за та ийшээ мөнгөө шилжүүлээрэй гээд худлаа яриад авчдаг. Яана би дугаар үлдээчихдээ шүү дээ. Тэгвэл юу? Ямар балай юм, дандаа бүтэлгүйтэж явах юм. Нийслэл болж байгаа. Чүүрэг.